За хай манайхаа би ингээд өнөөдөр орж ирээд тэгээд шууд хувцсандараа тайлаагүй байна. За би ингээд ер нь тавьж суруулах шүү заяа. За одоо ингээд харахад ингээд миний слайм бүр амар гоё л байгаа байхгүй юу? За дөнгөс ингээд 50 секунд нэрээр дээр тавьчихсан. За тэгээд нараа ийм гоё. Тэгээд ингээд дараа ингээд одоо ингээд дуусчаа заяа. Хартай. Тэгээд дугуйчаа заяа. Одоо энэ жоохон ингээд жоохон содтой болохоор ингээд яман дээр ингээд ерөөс ингээд тогтохгүй байгаа заяа. Ингээд одоо ингээд юм юм дээр ерөөс ингээд амар хатуу бахтай. Ингээд хатуу. Одоо ингээд дугуйч байгаа ч гэсэн ингээд бүр ингэж ингээд дугуйр бүр чанга дарж ингэж дугуйр. Тийм болохоор энэ дээр дахиад нэг юм. Тэгээд дөнгөж саяхаа өглөөнийхөө нэг хийх. Ингээ хоёр дарч. За тэгээд за одоо гарч ирж байна. Утга холигдож байна ер нь дотор талдаа. Гэхдээ гадна талдаа ч гэсэн холигдчихлээ байна л да. Одоо ингээд эний тэрээ юм болно заяа. Энэ бүр ингээд бүр амар зангуулдаад бүр ингээд дөхөрнө. Бүр ингээд өгөх хэрэгтэй байхгүй. Бүр ингээд сайн хавтгаад. Манай өчтөр ингээд шинэ юм бүтээлэг хийсэн болохоор бүр ингээд наалтаж өгөхгүй бүр ингээд дээшээ хөөрч буцаад юм. Зээс уучлаа. Ингээд за орц гэж бичээрэй. Манайхан тэггүй бол та нар чи орц гэж бичихгүй байдээ шүү. Орцгээ тэгээд орцоо аваач. Яагаад та нар ингээд орцоо орц гэж бичихгүй байгаа юм бэ? Тэгээд орцоо орц гэж ингээд бичих юм бол та нарт амар баярлах гээд байгаа байхгүй орцоо өгөх гээд байгаа юм. Энэ хамгийн гол юм нь заяо. Энэ 3D байрлалын шавар шүү. За 3D байрлалын шавраа хийхдээ юу яах хэрэгтэй шүү. За 3D байрлалын шавраа хийх хэрэгтэй. Тэгээд юм гоё болно. Одоо нараа. Хараа.